Шуглаа компани Улаанбаатар дахь газрын тосны бүтээгдэхүүний агуулгах итгэмжлэгдсэн лабораторийн шинэ байгууламжтай боллоо. Тус лаборатори нь газрын тосны бүтээгдэхүүний чанарт 12-оос 14 төрлийн шинжилгээ хийдэг бөгөөд шинэ байгууламжтай болсноор шинжилгээ их орчин, аюулгүй ажиллагаа, өдөр тутмын үйл ажиллагаа улам бүр сайжирч байна. За, Шуглаа компани нь Улаанбаатар хот болон орон нутагт байрлах 99 гаруй шатахуун түгээх станц, газрын цэсний бүтээгдэхүүний 8 агуулгах, бүтээгдэхүүний хүргэлт түгээлтийг хариуцсан автотээврийн бааз, улсын итгэмжлэгдсэн лабораторитой үйл ажиллагаа явуулж байна. За, өнөөдөр Улаанбаатар дахь газрын цэсний бүтээгдэхүүний агуулгын итгэмжлэгдсэн лаборатори шинэ байгууламжтай боллоо. Энэхүү лабораторид автобензин, дизель түлшний чанарыг хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүдээр шинжилэн чанарын үзүүлэлтүүдийг нь баталгаажуулж байна. Ер нь бол яг хуу нийлүүлэгчээс импортоор ирж байгаа бүтээгдэхүүнийг бол хүлээн авахдаа эхлээд вагоноор хүлээ ирнэ шүү дээ. Вагоноор ирэнгүүтээ хэмжилтүүдээ хий чинь дээж авчин. Тэг дээж авсныхаа дараа сорил шинжилгээ явуулна. Сорил шинжилгээ явуулсны дараа тухайн бүтээгдэхүүн маань стандартад нийцэж байна гэсэн тохиолдолд бид нар вагоноо хүлээж авдаг. Лаборатори бол одоо ингээд тусдаа бие дагаад тусдаа байгууламжтай болсноор одоо ажиллаж байгаа хүмүүсийн ажлын орчин нөхцөл маш их сайжирсан. Тэгээд тоног төхөөрөмжүүд шинчлэгдээд энэ байранд бол одоо багтаамж маш сайтай учраас бид нар тоног төхөөрөмжийн шинжилгүүдээ маш сайн хийсэн. Тэгээд орчин нөхцөл маань ер нь ууршилтай учраас агаар жуулалтын системийг сайн шийдчихсэн. Мөн одоо галын тохиолдлын бас орчин үеийн автомат тоног төхөөрөмжөөр тоноглогдсон байна. За, автобензинийг октан, хансан уурын даралт, буслах температур, ууршилт, хөхрийн агууламж, давирхаан агууламж, хүчил шүлт, механик холилдсон хэмжээ зэрэг 12 үзүүлэлтээр хянан баталгаажуулж байгаа бол дизель түлшийг цетаны индекс, найрлагын бүрэлдэхүүн, кинематик зуурлага, болонгардах болон шүүгдэх температур, дөл үүсэх температур зэрэг нийт 14-өөс 15 үзүүлэлтээр хэмждэг байна. За, компанийн хувьд бол одоо лабораторид маш их анхаарал тавиад сүүлийн жилүүдэд одоо орчин үеийн стандарт шаардлагад нийцсэн бага тоног төхөөрөмж нэлээд манайх бас парк шинжил хийгдсэн байгаа. Үүн дотроос одоо сонирхуулахад энэ багаж ихэд одоо евро бүтээгдэхүүний хөхрийн хэмжээ тодорхойлдог байгаа. Одоо манад ирж байгаа евро түлш, евро 92 гээд энэ дээр бол 5 минут дотор л энэ шинжилгээний хариу гарна гэсэн үг. За, Шуглаа компани бүтээгдэхүүний чанарын хяналт, үйл ажиллагааны найдвартай байдлаа сайжруулах чиглэлээр хөрөнгө оруулалтыг хийж хэрэглэгчдэд хүрэх бүтээгдэхүүний чанарт илүү анхааран ажиллаж байна.